За, өнөөдөр бид хоёр хаалганы Чирмэглэл хийнэ. За, эхэлье. За. Хүй хамтаа. Тэгээд нүуний за энд ер нь иймэрхүү юм саанууд байна. Гацуурны чимэглэлүүд байгаа. Ийм хуузнууд байна. Тэрийг байж магадгүй. За, хоёулаа энийг хийх үү эсвэл бүр хийх үү? Бүр хиймэл бүр. Бүрийг хийнэ үү? Одоо энийг чимэглэл. I just want to go my own. Халуун маш. Banana cha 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 chicken. Юу лээ? Baby, it's a love I die. За, эхлээд За, эхлээд энийг хий за юу. За, эхлээд За, эхлээд энийг хий за юу. За, орооцгоё. Ороох юм эхлээд ногоо. Ороох юм болохоор энэ. Одоо энийг бүр эхэлнэ. Ламбо хэрэгтэй юу? Ламбо ашиглахдаа та нар Болгоомжтой. болгоомжтой. Тэгвэл бол гар мараад хүлээд. Болгоомжтой бай. Би бас өмнө түлж ирсэн. Болгоомжтой бай. Тэр нь ингээд цагаануудыг би байхгүй болгох хэрэгтэй. Үзүүрийг алдчихлаа. Үзүүрээ, үзүүрээ наашиг наашиг. Би үзүүрээ алдчихсан. Би бол энэ төрж байна. Йоо, би энэ зөндөө ногоон саануудыг төрж байна. Юу төрж? Чи юу? Мэдэхгүй мэдэхгүй. За, энэ боллоо минийх. За, одоо энийг чимэглэе. Яг гоо хугалч болох юм болов уу? Хугалцсан. Одоо энийг ингээд зам. Хөөсөн материалтай болохоор энэ ингээд гоё зоогдоно. Оо, гоё. Гоё. Одоо чи энийг бас өшөө гоё гоёор чимэглэх хэрэгтэй. Оо, чи бүр чадж байгаа юм алуу зүүн юм. Гайгүй юу? Та ямар хурдан. Энийг ямар хэмжээнд жоохон тэнгэл болж хэрэгтэй. Тэгвэл би чадна. Өөртөө итгэлтэй. Энгийн гэх юм уу, та утсаараа ингээд хайд комментод уншаад тэг бид хоёр юу reaction хийгээд Комментэн дээр муухай юм бичгээ болиорой. Хамгийн эхнийх нь Дубай шоколадаас эхэлье. Дубай шоколадыг ингээд бичлэг хийсэн шүү дээ. Хэрвээ тэрийг үзээгүй бол үзээрэй. Тэгээд лайк дараарай. Хамгийн анхны бичлэг нь. За. Дүү нь ямар далжгар юм бэ гэнэ. Тэ би ийм юм л гомдоод байгаа байхгүй юу? Гэтэ аав хэлсэн чи өөр ингээд уйлаад гомдоод байвал чи өөрөө далжгар болох гэдэг юм уу? Энэ дүү нь их сэргэлэн нөхөр юм байна өө гэнэ. Тийм шүү дээ. жоохон далжгар ч гэсэн сэргэлэн бас гайгүй. Тэр дүү нь хөөрхөн ч юм шиг залхуутай ч юм шиг гэнэ. Ер нь бол хоёулаа. Аниас залхуу шүү дээ. Замдаа юм хийхээр би унтж гинэ гэж л. Дүү нь ямар алцгар юм бэ гэнэ. Өөр хүрээд байгаа шүү. Дүү нь маягтай юм бэ. Дараа нь булдаа гийдэрэй гэнэ. Булдаа гэж юу юм? Нэг гоё мó. Халуун ногоотой. За, би халуун ногоод идэж чадахгүй шүү. Дүү чинь их сонин байна шүү. Сонин хөөрхөн үү? Мэднэ байхаа. Алъя шүү гэнэ. Химийгүй. Үл ингэ юм юу? Хуц юуных нь мундаг байдаг юм? Ивээл тэнэг. Яана. Энэ комментэд ойр бүр аймар ирээд байгаа. Гэтэ хуцаж бай гэнэ. Ингээд хэрүүл үүсээдэг. Заваан юм бэ, гар хуруугаа долоогоод. Яасан юм болохгүй юм гэдэг. Эгч нь ямар тэнэг юм бэ? Би дүү шүү дээ. Ямар алцгар юм бэ? Дүү нь мангар юм уу? Би хийж шүү. Би хийж юм хийдэг шүү. Эгч нь дүүдээ жаахан дургүй юм уу? Дүү лүүгээ сонин сонин харж мараад. Үнэн! Наадах чинь бол үнэн шүү. Үнэн. Гой гой коммент бичсэн байна. Баярлалаа. Өмнө манай бадмын. Та хоёр үнэхээр муухай сонин юм. Одоо цагаан сарын бичлэгийг уншия. Одоо өгөөч. Ивээл мангар эсвэл бүдүүн гахай шиг эсвэл бөгс шиг юм уу? Wait, what? Ингэж хараад хэлэхээ болио. Нэр гэсэн. Ивээл яасан сонин гахай шиг харагддаг юм бэ? Намайг хүмүүс яг ингэж л жоромжлоод. Ээж аавын зөвшөөрдөггүй амтны коммент хэсгийг харцгаая. Аймар хашхирч инээх юм Микийн сүултийг дийлэхгүй гэнэ. Ивэл эгчгээ байж болдоггүй юм уу, худлаа энийг маягтай гэнэ. Ивэл тэнэг юм уу? Яа. Ивэл тэнэг би лайк дарахгүй гэсэн нэг бас юу байгаа. Одоо ээж унших байх. Ивэл маягтай юм бэ? Хэрэггүй юм аа. Угаал дурлуу хийгээд бүдүүн шижгийн даварсан өөрөө гартай юм бэ ч юм уу баас чинь. Юу вэ? Энийг хэн бичсэн? Ямар муухай үг хэлдэг юм бэ? Одоо боддоо та нар яг тэр хүүхд удаж байгаа бол та нар боддоо та нар ингээ гоё ингээ юм хүм ингээ хичээж хийгээд ингээд хийгээд тэг комментэн дээр чи бүдүүн гахаа чи бүдүүн юм уу чи тэнэг юм уу гэдэг муухай эсэ бид хоёр яг тэгэж л мэдэрч байгаа байхгүй юу? Ивэл тэнэг юм байна лайк дарахгүй гэнэ. Тийм. Дарахгүй гэж болно. Гэхдээ заавал ингэж хүнийг бүдүүн ингээ мүдүүн гэж шоглох хэрэггүй байхгүй юу? Та хоёр тэнэгүүд коммент уншдаггүй юм уу, тэнэгүүд минь гэнэ. Харин тэнэгүүд нь харин тэгэл уншаал байж н да тэгэл. Амьдарч л байна. Ивэл дайлжгаар харин Мишель их даруухан. Баярлалаа. Гэхдээ би бас дайлжгараа. Гэртээ бол би бас өөрөө аймар дайлжгар. Би уул нь аныхаас аймар даруухан байхгүй юу? Бичлэгэн дээр л. Хөөе хоёр эргүү малаа бугуйч биш малнуудаа үсний боолт. Тэр ер нь яаж ашиглаж болно нэг өөрийнхөөрөө чи ч гэсэн яаж ашиглаж болно. Заавал та нарын дураар шаардлага байхгүй. Ивэл гахаа юм уу? Чипс гээд үхлээ. Хэн ч угаасаа чипсэнд дуртай шүү дээ. Би ч дуртай. Нуруусаа би ингээд ламбугаар жоохон чимэглэсэн. Тэгээд би энийг нэмсэн. Эднийг ч жоохон чимэглэсэн байгаа. Энэ жоохон. Юу нэ? Та аавд уншаад өгч. Аавд. А би нэг нэг харсан. Хоёр малаа наа дэлхийн чихрийг чинь нүдэн чихэр гэдгийг штэ. Наа зүрхэн хэлбэртэй юмны дотор цовдлон бас чихэр байдгийг штэ. Ундаа хүртэл задалж мэдэхгүй юм уу? Мишель тэрнийг савтай самаа гаргаад эмэгтэй хүн биз дээ. Ивэл чихсэн үсээ боодоггүй юм байх та үсэн дотроо бүр бөөс харагдаад байна. Ог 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 ог. Ог ог ог. Бүгдээрээ энэ хоёрт битгий лайк дараарай манайхаа. Наад ивэлчин чиамар таган талчгар юм. Яг юу ч юм гоё гоё уншдаг дөө. Наад ивэлчин ямар тэнэг далчгар юм гэж байгаа юм болов уу? Таган гэж юу гэсэн үг? Тарган юм болов. Аа. Та нар нээрээ энэний төрөг яаж байгаа юм аа. За Америкийн part 1. Let's go. Хөөрхөн шүү, амжилт Мишель ивэлээ. Баярлалаа. Дэмждэг шүү. Дэмждэг шүү, амжилт. Баярлалаа. Ивэл эгчгээ байж болдоггүй юм уу? Аймар алцгаар. Хүн болгон өөр өөрсдийн гэсэн юутай штэ. Өөрөөрөө хувь хүн чанар энэ тэртэй манай. За ер нь ингээл болж байна доо хейт комментууд нь. Окей. Бичлэгийн дараагаа зөндөө олон комментууд байгаа. Тэгээд тэднийг уншихгүй үлдээчлээ. Энэ комментууд дээр дандаа намайг муусан. Анаа муусан нэг хэдхэн л коммент байгаа байхгүй юу? Би тэрэн дээр байхгүй. Хүмүүс бас гомдорно гэж байдаг шүү. Болчих нээж энийг одоо. Нилээ болно. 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 Бүгд нь болно. They like it, they keep coming back. Би одоо энэ сүүлийн бантик нь агаад би юмаа дуусгах чинь. А таных нь гоё л байгаа минийх айгүй. Минийх одоо Оо, чи чинь гоё л болж шин. Минийх тогтцсон. Траа. А тэг голцсон ингээ гурван бантик нэмээд. Чи миний хувьд бол би аймар гоё хийчлээ. За энийг хаалганыхаа гадаа хөлгөнө. За Би нэг аятайхан шиг өлгөх гэж үзье, өлгөх гэж үзье. Үгүй ингээ зөртөж харъя. Тэгээд ингээд тогтоогё. Ингээд лам бодсон. Гэхдээ яг тогтох хэсэг би сайн мэдэхгүй байна. Би энийг ингээд тогтоочлоо. Яг үнэнийг хэлэхэд ерөөс тогтоож чадахгүй байна. Энийг ээж бүр арай гэж наалаа. Бүр арай гэж наалаа. Тэгээд энэ нэг илүү гарчихсан. Ер нь энэ хар хэсэг дээр нь алга болсон. Тэгээд энийг жоох хурцгаж байгаад энэ шилэн хэсэг дээр наачихлаа. Энэ жоохон муухай харагдаад байна. Тэгэхээр нэг жоохон том бантыг наавал наахгүй бол тэгэл орхичихно. Ямар ч ашгүй нэг юм ийм боллоо. За тэгээд бид хоёрын бичлэгтээ хамт байсанд баярлалаа. Дуустал нь үзсэнд баярлалаа. Дээрээс нь like, subscribe заавал дараарай. Дараагийн бичлэгээр уулзцгаая. Дараагийн бичлэгээр уулзъя. Түр баяртай..